se ve pipí. Del coco, del coco. Es el coco. You have to. Kako. Is that Titi? ¿Qué puedo hacer, bebé? ¿Y mí? Ya mi potina. Mami. Ata mamá. Ya mi potete. Ata mamá. En mamá pot. Ya ha mamá pot. Mamá pot. Oye, no. Mamá. What's so hot? Yes. Oh, come on. Okay. Juice. Juice. Юу гэдэг лээ чигээ? Ачаа татчих өгөө.
зүгээр хараа. Ярих уу? Асахсан уу? Упс. За яха хоёж энэ дараа нь цэвэрлэе за. Алга алга нэрээ. Оо. Хут мэнэ. Чөөрч. Эхлэн жарч. Жүсэ хоёр гараараа ингээд хоёр гараараа барьж байгаа уу цаа. Ата мама. Хм. Мама лаа. Мама. Хм. Момо. Мама. Момо ханаа. Хоёр мама. Энэ жүсэ ингээд хоёр гараараа бариад уу? Хоёр гараараа барь. Аа, ингээд үү. Та жуйс болоо миний хуус уу за. Та жуйс. Тийм жуйс. Ус уу хоо? Жуйс. Жуйс аа хоёр гараараа бай. Эч дивтгэлээ. Та та эдэ. Жуйс. Чис коконо. Чис коко? Ус бас. Ус бас кокош. Мне хос очих. Коко кис? Коко ус. Исара. Пота? Пота.